манай хаста ямар монд ямар азтай гэдээ чи асуух юм зэ шүү. Үндсэндээ бол 2000 оноос хойш бараг гэрте орон очи ир очи гэрээс хаал бараг амьдсан даа. Энэ одоо бараг 15 жил болчихсон. Бат орох юм бол ажиллана, амьдрна, ижил олдно. Усаас хөдөөний хүмүүс ч юус ойлголт нь тэр шүү дээ. Яг л тэрний хайлаар хатруугаа орж ирэл. Тэгэл зүтгэсээр гал ямар ч бас үдээж ирэхтэй одоо нэг хатад нэг ямар ч бас орохоор нь ингээд нэг араас очих бай байхаа шиг байсан та. Тэгэл бас ч гэж ажил та. Чи хогны машин байдаг юм уу? Чи хог ачдаг юм уу? Тэгээ намайг хийжээд гэдэг. Тэгээд би тэрнээс хийжээс их ч цоох над тийм байхгүй. Энэ бол миний аль бинт маш дуртай.